За авилгаас ангид байх гэж байгаа, авилгаас үрдсэн сэргийлэх гэж байгаа, авилгын индексийг бууруулах гэж байгаа, ард олон нийтийн хараа хяналтыг нэмэгдүүлэх гэж байгаа энэ санаа нь бол зөвөө. Зорилго нь зөв. Санаачлах нь зөв. Гэхдээ би энэ хуулийг зөвөр юугаар хараад байна гэхээр зэрэг Монгол улсын үндэсний аюулгүй байдал талаас нь, Монгол төрийн дархлаа талаас нь, хүний эрх талаас нь, үндсэн хуулийн өмнө бүгд тэгш хэрэгтэй байна гэдэг талаас нь, ард түмний ив нэгдэл талаас нь хараад байгаа юм. Тэгээ хуулийн энэ бичгэл нь болчихгүй байна. Амар бичгээр захидлаар эрх бүхий хуулийн этгээдээр 2-р 3-р этгээдээр дамжуулж мэдээлэл өгч болох юм байна. Монгол хэл дээр мэдээлэл өгч болох юм байна. Өөрийнхөө их хэл дээр өгч болох юм байна. Сайн мэддэг гадаад хэл дээр өгч болох юм. Тэгэхээр гадаадын иргэд Монголын дотоод хэрэгт оролцож Монголын иргэдийг хууль хяналтын байгууллагад нь матах нэ. Тэгж ойлгогдож байна. Бичтсэн юм бичгэлээс чинь. Тэгээд тэр өгсөн мэдээллийг битүүмжлээд хадгалах юм байна. Тэгээд мэдээлсэн этгээдийг одоо тийм зөвшөөрлгүйгээр тэр мэдээллийгтэй танилцахыг бол хориглох юм байна. Мэдээллийн дагуу шуурхаа одоо хойшлуулшгүй ажиллагаа явуулж хяналтчлалт хийх юм байна энэ хуулийн байгууллагууд. Тэгээд өгсөн мэдээллийн асуудлаар олон нийтийн хэвлэл мэдээллийн байгууллагад хандаж болно. А гэхдээ мэдээлэл их сурулж нууцлах юм байна. За дээр нь бол энэ төрийн албан хаагч мэдээлэл гаргах юм бол төрийн болон албаны нууц, байгууллагын нууц хувь хүний мэдээллийг хамгаалах хууль тогтоомжийн тогтоосон хязгаарлалт хамаарахгүй байна. Ингээд ерөөсөө нууц задлах нь биш тийм. Тэгээд тэр мэдээлэл өгж байгаа гадны тэр матаас ч гэдэг юм уу юу гэдэг тэр шүглүүлэгч гэж нэрлээд байгаа нөхрийнхөө баталгааг Монголын тэр хангах юм байна. Баталгааг нь гаргах юм байна. Хохирол учруулахаас болгоомжлох юм байна. Шүглүүлэгчийг хариуцлагад татахгүй юм байна. Хамгаалтын арга хэмжээнүүд авах юм байна. Эрхүүхий байгууллага уу энэ хуулийн байгууллагууд чинь шүглүүлэгчийг дэмжиж ажиллах юм байна. Шүглүүлэгчид Монголын төр мөнгөн урамшуул болгох юм байна. Нөхөн төлбөр олгох юм байна. 50-аас 1.5 тэрбум төгрөг олгох юм. Ийм олон зүйл байна. Тэгээд 5 бүлэг 22 зүйл дээр тэр мэдээлэл өгсөн гадны дотны шин нөхдүүдээс болоод хүний эрх зөрчигдүүл яах вэ? Ахиул яах вэ гэдэг юм би нэгийгш олж үзсэн. Төрөн төрийн нэрийн нэг 20 дугаар зүйлгээ заадаг. Тэр чинь зүгээр л худал мэдээлэл өгөхийг хориглох тухай л ганцхан заалт байлаа. Хариуцлага нь алга. Гэрч хохирогчийн хамгаалах тухай хууль бий даасан хууль байж байгаа шүү дээ. Мэдээлэгчээс мэдээлэл худалдан авах тухай 6 хууль байж байгаа. Тэгээ шүглэл үлдээгч гэж нэрлэж байгаа энэ хүний мэдээлэгчээс болоод төрийн албан хаагч бивнийгаа матуул яах вэ? Дургу албан хаагч аа. Аж ахуйн нэгдлийн чиглэлд ажилладаг аж ахуйн нэгж энэ монополийн тухай хуулиар энэ асуудлаа нэгийгээ унгах ийм мэдээлэл дамжуулвал яах вэ? Улс төрийн албан тушаалтнууд улс төрийнхэн өрсөлдөгчөө дарамтлах, өрсөлдөгчөө зайлуулах ийм бодлого явуулвал яах вэ? Монгол улсын иргэн дарамт шахалтанд орвол яах вэ? Монгол улсын иргэний эрх зөрчигдүүл яах вэ? Эрхээ хязгаарлуулвал яах вэ? Хүчрхийлэл дүртүүл яах вэ? Өш хонзонгийн бай болвол яах вэ? Бид нэр дөнгөжл сая одоо хилмэдлийн тухай яриад явж байгаа да. Нийгэмд эзлэх байр суурийн удам судар олон юмроо дормжлуулвал яах вэ? 2.6 энэ сая фэйсбүүк дээр байж байгаа пост чинь шүглүүлэгч юм а гэж яриад сууж болдсон юм уу бид нар? Бид нар хуурамч хайгуудаа цэгцэлж чадаагүй байгаа шүү дээ. Энэ баруун тон зүүн тон төмбийн хэрэг, гиндэн гиндийн хэрэг, энэ Японы тагналын хэрэг гэдэг баахан монгол хүнийг бид нар одоо эх оромчтыг хариулт хангалтгүй бол дэгэрэ хуулаараа хариулт хангалтгүй бол тодруулжлуулж болно. Хариулга өгөөмч. За Гшигний Батар сайд Ихамдлан гишүүнээ хэдүүлээ энэ хандлага өрсөлмөр байгаа маа. Авилгагдсан үндэсний аюулгүй байдал, авилгагдсан төрийн нууц, авилгагдсан албаны нууц гэж ерөөсөө байхгүй. Шүгэл үлээхэд Монгол улсад хууль өссөөр оршин сууж байгаа гадаад дотоодын иргэний ялгаа байхгүй. Гадаадын хөрөнгө оруулагч тодорхой асуудлаар шүгэл үлээхэд энэ ерөөсөө олон улсын дэлхийн нийтийн жишг хандлагаар л явж байгаа. Би таныг яг хаанаас юм шүглүүлэгчийн төгс төгөлдөр хууль өнснийг мэдэхгүй байна. Бид нар энэ Европын холбооны улс орнуудад
хүчин төгөлтөр үйлчилж байгаа шүглэл үдэгчийн хуулийн стандарт норм дүрм журмын дагуу үг хэллэгийг монгол хэлнэн дээр орчуулж өөрийн орны бусад хууль тогтоомжуудаа нийцүүлэх замаар шүглэл үдэгчийн хуулийг бичсэн. 1900 одоо тэр 30 40 оны үеийн улс төрийн их хилмигдүүлэлт 50 60 оны үеийн сэхэдний төрөгдөл гэдэг айхтар гашуун дурслагыг бүгд мэдчихэв. Яг энтэй адилхан энэ матасны тогтолцоо оруулж ирж байгаа зүйл огт байхгүй. Тэр төрийн албан агш нийтийн албан тушаалтан ажил хөдөлмөрөө ном журмынхан дагуу гүйцэтгэж байгаа тохиолдолд тэр хүний ажил хөдөлмөрийг харлуулж гүтгэх зорилгоор хуулийн байгууллагад шалгуулж байгаа үйлдэл үйл ажиллагаа одоо ч гэсэн явж байгаа. Одоо ч гэсэн явж байгаа. Өнөөдөр энэ Facebook дээр постлж байгаа пост ч өөрө шүглүүлээж байгаа нэг хэлбэрүүдийн нэг. Бид нар энийг хэлбэржүүлж өгье. Нийтийн албан тушаалтны ёс бус, хууль бус үйлдэл үйл ажиллагааг олон нийтийн хяналт руу оруулъя л гэж байгаа шүү дээ. Алт хууль бусаар ухаад тэнд нь байгаль орчин, эколог, тор хөнөөлөлт, урчуулгууц, цианид натрий ашиглаж байгаа талаар мэдээлэл яагаад гадаадын хөрөнгө оруулагч зэрэгэлдэх байгууллагынхаа талаар мэдээлэл экологийн цагдаагийн байгууллагад мэдээлж болохгүй гэж. Прокурорын байгууллагын албан тушаалтан мөрдөгч хоёр үгсэн хувилдаад хөрөнгө оруулагчийн нөгөө хөрөнгө оруулагчийн захиа таалгуураар бусдыг хилмигдүүлж шудраг усын хонглоор явуулж байгаа зүйлийг яагаад мэдээлж болохгүй гэж. Тэгэхээр өнөөдөр шүглэл үлэх гэдэг ойлголт бол хэн нэг хүнийг хилмигдүүлэх, гүжирдэн гүтэх гэдгээс илүүтэй хууль бус үйлдэл үйл ажиллагааг олон нийтэд илчилж гаргаж ирэх бүх нийтийн хяналтын тогтолцоо гэдгийг та ойлгомоор байна. Хоёрдугаарт бид нар бусдыг гэмтрэхт гүтгэж эрх хөрчлөнд нь халдж байгаа үйлдэл үйл ажиллагааг нөгөө гүтгүүлсэн шалгуулсан хүн чинь гарах эрх нь эрүүгийн хуулиараа нээлттэй байгаа шүү дээ. Монгол улсын эрүүгийн хууль, Монгол улсын зөрчлийн тухай хууль гэдэг нь Монгол улсад хариуцлага нэгдсэн тогтолцоо. Тэнд хин нэг хүний эрх хөрчлөнд халдж байгаа тохиолдолд бүртэн эрхээ хамгаалуулах өргөдөл хандлага гарах эрх нь тэнд давхар нээлттэй байгаа. Хуучин тогтолцоо шиг одоо язгуур гаралтай шашин шүтлэгтэй лам ард үзүүлдэг гээд шалгуулад матуул За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Цэдвин Сэрэглэнгийн урилгаар Дорнод аймгийн Халахгүй сумын засаг даргын томын газрын албан агчдын төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн орондоо танилцж байна. Та бүхэнтэй улсын их хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхны хүсэн ерөөё. Наран урх цог эх орны 100 хугацаараас хүрэлцэн ирсэн та бүхэндээ одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. За асуулт хариултын цаг үргэлжилж байгаа. Одоо Дэм сүрэнгийн их хамгаалагч гишүүн тодруулж суу 1 минут. Би тодруулж асуухгүй. Би зүгээр хуулийн заалтуудд та бүхэн сайн уншиж өгсөн шүү. Ийм аюулуд байна гэдгийг. Улс орны тусгаар тогтнол талаас, төрийн дархлаа талаас, хувь хүний эрх хэрэгчлүү талаас ард олон нийтийн ив нэгдэл талаас ийм орж ирсэн бичигдсэн бичиглэл чинь ийм байна шүү л гэж хэлсэн шүү. Түүнээс би энийг нэг эсэргүүцээд нэг хамгаалаад байгаа юм бол алга. Ер нь бол бид нар нэг юм сайн санаж байгаа хэрэгтэй. Лүмбийн хэрэг энэ гиндэн дэмдийн хэрэг баруунтан зүүнтан гэж бид нар олон хүний одоо ингээд халуун айн бүлээн цусаар хилэмгдүүлж исэн гадны гар хөлөөр гидмдүүлж исэн ийм тохиолдол биш шүү. Энийг сайн анхаараа л гэж хэлэх гээд байна. Энэ тусгай албадын янз янзын арга хэрэгсэл биш шүү. Энийг анхаараарай л гэх гээд байна. Наад дээр чинь тэр одоо хэрвээ асуудалд ороод хилмигдчихгүй л яах вэ гэдэг асуудал юм ярихад бол гүтгүүлсэн гэдэг юмараа барь гэж байгаа. Тэр хүн чинь том асуудалд орчвол яах вэ гэж яриад байгаа. За одоо эрхэм гүшүүн улсын хурл эрхэм гүшүүн Бажны Баяр сайхан асуулт санаа.